гэдэг гайхамшиг өөрөөсөө хайгч бүх найз нартаа уулз тохиолсны баярын мэндийг хүргэе. Өнөөдөр миний ярих сэдэв бол тусгаар тогтнолоо тунхаглая гэдэг сэдвээр ярих хүсэлтэй байна. Нэгэн уулз тохиолсны баяр болж хүн бүхэн тодорхой хэмжээгээр тусгаар тогтнолын тухай бодож байгаатай уялдуулаад өөрсдийнхөө тусгаар тогтнолын тухай ярихыг өнөөдөр хүслээ. Өөрсдөө юунаас тусгаар тогтнолох вэ гэж асууж яж магадгүй. Бид яг хүссэн амьдралаараа амьдрийг гэхээр биднийг түүнес минь яг юу хязгаарлаад байна вэ? Амжилт гаргая гэхээр биднийг яг юу хориод байна? Эсвэл өөрсдөө өөрчлөе гэхээр биднийг тавихгүй бариад байгаа тэр юм юу вэ? Хэрвээ тэр сөрөг бодлууд бол тэр сөрөг бодлуудаасаа өөрсдөө өнөөдөр тусгаарлж чөлөөлье. Хэрвээ бидний олж авсан амьдралын хэв маяг эсвэл дадал зуршлууд бол түүнээс өөрсдөө тусгаарлаа. Мөн заримдаа биднийг сул дорой болгож байдаг тэр зан ааш, уур уцаар, стресс, санаа зовлон мөн тэр сэтгэлийн хямралууд байгаа бол тэр бүгдээс өөрсдөө өнөөдөр тусгаарлаа. Заримдаа бид өөрөө өөртөө байх гэхээр өөрөө өөрөө байх тэр боломжийг өгдөггүй орчин, тэр боломжийг өгдөггүй нөхцөл байдлууд, эсвэл өөрөө өөрөө байх тэр боломжийг өгдөггүй найз нөхдөд юу байв? Тэр бүгдээс өөрсдөө өнөөдөр тусгаарлаж өөрсдөө чөлөөлье. Эрэгчлөө гэдэг нь зөвхөн бие махбодоороо эрэгчлөөтэй байхыг хэлэх биш, мөн адил оюун ухаан сэтгэл санаагаараа эрэгчлөөтэй байхыг хэлдэг. Тиймээс өнөөдөр 11 сарын 26-нд өөрсдийнхөө оюун ухаан сэтгэл санааг чөлөөлөх тэр боломжийг өөрсдөндөө гаргацгаая найзуудаа. Тэгэхээр улс төхөлсныхаа баярыг тэмдэглэхийн хажуугаар өөрсдийнхөө тусгаар тогтнолыг тунхаглацгаая. Эрхчлөө бидний гарт өргөлж байгаа шүү гэдгийг та бүхэндээ дахин дахин хэлхийг хүсэж байна. Амжилт хүсье. Дараагийн видео бичлэг хүртэл баяртай.